За би Батард гишүүний асуултанд хариулах гээд үзье. Ер нь бол эрүүл мэндийн баатгалын тухай үйлдэнд таны яриад байгаа тийм заалт байсан юм аа. Тэгээд тэрийг бол бас 2 жилийн өмнө, 3 жилийн өмнө эрүүл мэндийн даатгалын тухай үйлээс бол хасчихсан, хасцсан юм байди. Одоо бид нар салбарын хууль эрх зүйн орчныг боловсруулах асуудал ярьж байгаа. Энэ хүрээндийн эрүүл мэндийн даатгалын хууль эрх зүйн оруулах асуудал яригдж байгаа. Энэ хүрээндийн таны яриад байгаа саналыг бол тусгахыг одоо бодно. Гэхдээ би Батард нь саяди яриад байгаа саналтай бол манай яамнаас ялангуяа миний сайд болоод босноос хойш явуулж байгаа үйл ажиллагаа бол яг Батард нь саяди яриад байгаа энэ үйл бодлого чиглэлтэй нэг юм. Нэг л чиг рүү яваад байгаа юм л да. Тэгээ нэг чиг рүү яваад байгаа атлаа Батард нь саяд ойлгоод байгаа атлаа тэгээд ойлгоогүй юм шиг та нар тийм юм хийхгүй байгаа юм шиг ингээ яриад байгаа юм. Би бол нийгмийн эрүүл мэндийн тусламж жүжилгээний асуудлыг анхаарах хэрэгтэй гэдгийг бол надад ойлгож байгаа. Бусад орнууд ч гэсэн тийм л юм байна лээ. Ер нь бол энэ нийгмийн эрүүл мэнд анхан шатны тусламж жүжилгээний нэг 50-70% нь үзүүлдэг. Сангуучилтийнхээ нэг 50-80% нь энэ шатнд энэ үйлчлэгэнд өгдөг. Манайх бол үүний чинь уруу яваад байгаа юм л да. Одоо нийгмийн эрүүл анхан шатны тусламж жүжилгээний чинь ерөөс бол тосны сангуучлалтынх нь 19% л өгөөд байгаа юм. Тийм учраас бол бид нар энэ олон улсын хөгжлийн чиг хандлагын эсрэг яваад байна. Тийм учраас нийгмийн эрүүл мэндийн тосны үйлчлэгээний тухайн асуудалд анхаарал хандуулах ёстой. Салбарын суур одоо харилцаар зохицуулдаг анхдагч одоо хөлтэй болохыг зорж байгаа. Нийгмийн эрүүл мэндийн тосны үйлчлэгээний хууль батлагдвал нийгмийн эрүүл мэндийн тосны үйлчлэгээний чинь тэргүүлэх чиглэлийн нэг нь энэ одоо иргэдийн эрүүл зөв амьдралын хэм маяг байх юм а Батэрдэн сайдаа. Энэ эрүүл амьдралын зөв хэм маягийн чинь тэргүүлэх чиглэл нь бидний яриад байгаа таны яриад байгаа нөгөө өтөхтэй амьдрал, хөдөлгөөний дасгал сургуул, нийтийн биеийн тэмнэлийн одоо асуудал. Энэ одоо нийгмийн эрүүл мэндийн тухай хууль батлагдсанараа энэ гол одоо тэргүүлэх чиглэл одоо болж бол орж ирэх юм а. Энэ тусаа сангийн тухай хууль нь ч гэсэн өөрчлөлт орж байгаа асуудал бол яг энэ таны яриад байгаа энэ өтөхт нийгмийн одоо өтөхтэй амьдралтай холбоотой асуудал, нийтийн биеийн тэмнэлийг хөгжүүлэхтэй холбоотой асуудлууд орж байгаа. Бид нар одоо нөлөөллийн асуудлууд тэгээд одоо өтөхтэй амьдралыг одоо бас дэмжих, хэвшүүлэх гэдэг ийм одоо чиглэлийн асуудлууд энэ эрүүл мэндийг дэмжих сангаас нь одоо сангуучилт одоо өгөх гэдэг асуудлууд байгаа. За хоёр дахь асуудал нь засгийн газар дээр иргэний эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх талаар бас арга хэмжээний тухай тогтоол гаргасан. А Батэрдэн сайдтай бид нар хамтраад боловслын яам мэдрэлт хамтраад бас иргэний эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх талаар арга хэмжээний төлөв одоо бас батлна. Энэ хүрээндээ боловсрол спортын асуудал хариуцсан сайдтай хамтарч ажиллана. Хоёрдугаар энэ иргэний эрүүл мэндийн боловсролын төлөвөө батлагдж байгаа тоолбоотойгоор эх оны төсөв дээр нэг 5 тэрбум төгрөгийн төсөв тусгасан. Энэ хүрээндээ таны яриад байгаа тэр иргэдийг одоо зөв амьдралын хэм маягт одоо хэвшүүлэх, нийтийн биеийн тэмрийг одоо бас хөгжүүлэх асуудал дэмжлэг үзүүлэх, өтөхтэй хөдөлгөөн одоо бас хэвшүүлэх гэдрийгэд ийм одоо бас чиглэлийн асуудлууд бол хамтраад бол хийний Батэрдэн сайдаа. Тиймээс бол та битэр бол нэг л зүйлийг яриад байгаа юм. Битэр нэг зүг рүү харж байгаа, зарчим нэг байгаа, бодлого чиглэл нэг байгаа юм. Харин хамгийн гол нь энэ хөрөнгө санхүүгээс энэ нийтийн биеийн тэмрийг дэмжих чиглэлээр иргэдийн өтөхтэй амьдралыг дэмжих чиглэлээр хөрөнгө санхүү яг өгөх болохлоор бас өгөхгүй бас хасчихвэл гэж л Батэрдэн сайд болгоомжтой хэлээд байгаа гэдэг би бол маш сайн ойлгож байна. За одоо байнгын уран дарга Багагийн Баттамөр асуултаа асууя.